За миний бие Пүрөө охтын Туяан 1987 онд Улаанбаатар хотын Ангаа ухааны дунд сургуулийн эмчилгээ эх барих бага эмчээр төгсөөд анх медсаслын засагт ажлын гараа эхэлж байлаа. За тухайн үед медсаслын засагт бага эмчнийг маш өндөр шалгуураар ажилд авдаг байлаа. Эхлээд 14 хоног ажилуулад тэгээд тэрнээсээ цонгон шалгаруулж хийж авдаг үе байлаа. Манай медсаслын засаг маш хурдтай, мэдрэмжтэй, тэгээ багаар хамт олноор багаар ажиллаж чаддаг. Би энийгээ орлон ажилладаг, би энийгээ хүндэтгэж ёс зүйн маш өндөр мэдрэмжтэй. Харьцаа хандлага сайтай, ийм хамт олноос бүрдсэн байдгаараа онцлог байдаг юм аа. Байнгын тийм гүйдэлтэй, маш их ажлын ачаал өндөртэй ажилладаг. Медсаслын засагт 36 дахь жилдээ ажиллаж байна. Тэгээд залуучуудаа хандаж хэлэхэд багаар ажиллаж чаддаг, бие биенийг хүндэтгэж чаддаг. Дандаа шинийг шин санаатах шинийг илэрхийлж ажилдаа нэвтрүүлж ингээд ажилладаг байгаарэ гэж захиа.